Хоймор сайхан нутаг Өвсгөл аймгийн Улаан уул суманд суугаа аав Батсуурьтаа төрийн дээд одоо медаль алтан гатас Одонгор энгэрийн мэлаасанд нь халуун баярыг хүргэе гэсэн хүндэтгэл элгээснийг сариулан уламжлахаар аав руу залгаж байна. Хүргэн отгон хүү охин уран чимэг нарын гэр бүлээс гэсэн хүндэтгэл бэлэг элгээснийг хүндэт дээр хэмлэл бахархал аав руу зориулан уламжлахаар залгая. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? Сайн байна, сайхан болж байна, сайхан болж байна уу? Сайхан Батсуур ах мөн үү та? Мөн байна. За. Мөн байна. За, дандаа юуны өмнө төр улс түмэн олондоо хайрлагдсан, хүндлэгдэж төрийн дээд одон медаль алтан гадас одонгор энгэрийн мэлаасанд нь халуун баярыг хүргэе. Баярлалаа. За, гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утасдаа мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд минь мэндчилгээ ирсэн байна. Хаанаас мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Мэдэхгүй. За, баярлалаа. Би сайн мэдэхгүй байна. За, Тэнгэрлэг сайхан аавдаа тэнхээ мэдэн тэрвэлзэхт энүүн сайхан түшиг тандаа түшигтэй тулгатай ноён нуруу тандан энэ ертөнцөд ирсэн энгүй баярт өдөр эрхэм сайхан жаргалын манлай байж эрхэм сайхан ертөнцөд хүмүүн заяаныхаа толидонд зөв сайхан явахыг, нэр төртэй явахыг, хүндтэй эрхэм явахыг, хүмүүн тустай дэмтэй явахыг, хөдөлмөр зүтгэлээрээ тэнгэртэн тэтгэгдэж газартан ивээгдэхийг ерөөсөн дэлгэр сайхан жаргалт өдөр байжээ. Та минь хүний дээд байж, хүн шиг хүн байж, эрүүлэн саруул сайхан байж, энэ ертөнц төр улс түмэн олондоо хайрлагдан хүндлэгдсэн, ивээл ерөөлөн хайрлсан мундаг хүмүүн болж эх нутгийнхаа нэрийг өндөр төвхөн сөлдөрж, эрхэм сайхан төрийн дээд одон медалаар энгэрээ мэлаасанд нь баяр хүргэе аава. Өдөр шөнийг ялгах үгүй, өргөстэй орчлонг туулахад нэрнээс тань зүүгдэх ижил үрс тань эргэх цагийн үргэлжлэл болох биз. Дундаршгүй хайрыг тань дааж үзсэн биш. Дугуй хорвоо заадах талбарыг чинь хэмжиж болох биш ээ аава. Аав минь та 100 тасраагүй уухай. Та минь аав минь та амьдрал тэмцэлд нугараагүй нуруу. Ийм л тэнгэрэлэг шүтэн аавтай болохоор үрс чинь дэндүү ихээр таныхаа өмнөөс баярлан бахархаж байна аава. Тандаа хоймор сайхан нутаг Өвсгөл аймаг Улаан улсамдаа нэр хүндэн өндөр төргөж уюудмаынхаа нэрийг алтан үзгээр бичих төрийн дэд одон медалаар энгэрээ мэлаасанд нь баяр хүргэж тандаа бас энэ тоост ертөнцөд хүмүүн биеийг олон мэндэлсэн хүндтэй баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе аава. Аавыгаа уурлуулж гомдоож байсан бол үрсээ уучлж өршөө. Аав ээж хоёртоо амьдрал хайрлсан амьд бурхаддаа маш их хайртай шүү. Танийгаа хүндэтгсэн таны үргэлжлэл хүргэн хөө одхон хөө охин уран чимэг нарын гэр бүлээс гэсэн хүндэтгэл иржээ. Баярлалаа. За, тэгээд аавдаа маш их хайртай. Аав минь эрүүлэн саруул сайхан энх явж мөнх шаргаж урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлондоо та минь уртын дуу шигээ дэлгэр насалж үрс хүүхдүүд бидэнтэй урт удаан саргаалан хайрлаарай. Ааваараа бахархаад баршгүй өшөө илүү амжилт бүтээл өшөө илүү алдар шагнал гавьяа таныг минь хөдөлмөр зүтгэлийг үнэлж ар араас нь дүүрэх болтугай. Булган сүүлтэй байж буян зян дүүрч олон үрсийтэй энгэр бас гялалзан цалгиж байх болтугай. Хайртай шүү аавдаа гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, баярлалаа. Эрхэм сайхан хүүхэд багч найз нөхөд ард түмэн та нарт хязгаарлах баярлалаа. Та нарт урт удаан насалж удаан жаргаарай, ажил хөдөлмөр чинь өндөр, амьдрал хуучин сайхан явах болтугай гэж энэ охиныгоо явуулсан энэ сайхан мэндчилгээ сонсоод Нулимс сонсож байна. Баярлалаа. За, гялалаа тандаа тэр сайхан ерөөл тэгш дүүрэн биелгээ. Тэгээ тэнгэрэлэг жавхаа аавда нэгэн сайхан дуун цацлыг зориулсан байна. Та минь харин утсаас халгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой тандаа баяр хүргэж энэ сайхан дуун цацлыг үрсээс нь зориулсан байна. Баярлалаа. За. Аав. За, хазаалгаж болохгүй дэвдэм шиг нэрээр тань бид овоглосон. Халуун зүрхний тань үерэл хайр гунигийг хүртэл өвлсөн. Аавын тухай шүлэг тийм олон байдаггүй ч ачлал таны минь сайхныг амьдрал өөрөө хэлээд өгдөг болохоор тэр биз ээ. Хайртай гэдэг үгийг үргэлж хэлдэггүй ч гэлээ. Харцны тань дулаан элчээр мэдэрдэг юм шүү, аав аа. Хайрлах сайхан үрстэй болохоор та минь баян. Хайрлуулах сайхан бурхантай болохоор бид чинь дэндүү жаргалтай байдаг шүү. Хайртай шүү, аавдаа. Аавын минь амин сайхан заяа амьдралынх нь хорон мөчөр аз жаргал ивээл ерөөлөөр дүүрэн байг аав аа. Хайртай шүү тандаа. Амин хайртай аав минь та амар амгалангийн минь дэнлүү, алхам бүрд минь түшиг тулгуур, алтан зүрхтэй баатар минь билээ. Үр хүүхдүүддээ та бүхнээ зориулж үнэнч хөдөлмөрөөр амьдралыг зааж өнөөдөр бидний инээмсэглэл өгсөн таны минь хайрын үр шим ээ аав аа. Эрүүл байж урт удаан наслаарай аз жаргал таныг минь үргэлж дагах болтугай. Хайртай аавдаа төрсөн өдрийн баярын мэндийг төрийн дээд хүндэтгэл алтан гадас одонгоор энгэрээ мулаасан баярын мэндийг гэрлэгээгээ тандаа дээдлэн үрсээс нь багархан зориулан ерөөн хүсье. Таныгаа хүндэтгэсэн таны үргэлжлэл хүргэн одхон хөө охин Уранчимэг нарын гэр бүлээс дээдлэн аавдаа зориулан ерөөе. Аавдаа дэндүү их хайртай тэгш дүүрэн бахархал тэнүүн сайхан Монголын шүтээн болох бахархал минь та минь юм шүү. Бидний амьд бурхан аавдаа алтан дэлхийд ирсэн баяр өдрийн мэндийг хүргэе. Хайртай та үрс чинь аав аа. За танд болон таныхаа гэр бүл үе удамд энэ ертөнцийн дэлгэр тэгш дүүрэн жаргал бүхнийг дээдлэн өрөөн хүсье. Та минь дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Баяртай. Баярлалаа. Баяртай танай хамт олон ажлын өндөр амжилт сайн сайхан бүхнийг хүсье. За гялалаа тандаа удахгүй дараа дараагийн шагнал ойрхон байж хөдөлмөрийн баатар болохын хүндтэй сайхан ерөөлийг тандаа өргөе. Баяртай. Баярлалаа. Энэ сайхан мэдрэмжийг өгсөн хүргэн бүхэн эд бүгддээ аавдаа энэ сайхан сэтгэлийн мэлийг өгсөн маш их баярлалаа гэж дамжиж байна. За тэгэлгүй яах вэ? Тавтай сайхан авар ирээрэй гэж хэлэх байна. За дэлгэр сайхан бүхнийг тандаа бас ерөөн хүсье. За тэгээд их сайхан сэтгэлийн зацлыг уламжлан мэлан зориуллаа. Аавдаа хүндэтгэл сэтгэлийн заслаа өргөн барьсан үрсийнх нь буянзя өнөм өнхөд өөдөө дээшээ байх болтугай.